Монцам агентлаг мэдээлж байна. Монгол Улсын Их Хурлын дарга Зандшитар Монгол Улсад аль бие ёсны айлчлал хийж буй Швейцарийн холбооны улсын үндэсний зөвлөлийн дарга Эрхэмсэг хатагтай Марина Карабио Гушетиг их жанчин Сухатрийн талбайд угтаавч мэдчиллээ. Улсын Их Хурлын дарга Зандшитар Эрхэмсэгчний хамт их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлсний дараагаар хатагтай Марина Карабио Гушети хүндэт зочны дэвтэр сэтгэлдлээ үлдэн гарын үсэг зурсан юм. Ёслийн ажиллагааны дараагаар Монгол Улсын Их Хурлын дарга Зандшитар Швейцарийн холбооны улсын үндэсний зөвлөлийн дарга Марина Карабио Гушети нарын хилэлцээ эхэлсэн юм. Улсын Их Хурлын дарга Зандшитар өнгөрсөн 3 дугаар сард Швейцарийн холбооны улсад хийсэн айлчлалынхаа үеэр санал болгосон Швейцарийн холбооны улсын элчин сайдын яамыг Улаанбаатарт нээх, парламентын тамгын газруудын хамтын ажиллагааг үргэлжлүүлэн дэмжих, харилцан сонирхсан асуудлаар туршлах судлах, Швейцарийн парламентод улсын их хурлтай харилцах бүлэг байгуулах, Швейцарийн хөгжлийн хамтын ажиллагааны тусламжийг 2022 оноос үргэлжлүүлэн авах хүсэлтэд дахин илэрхийлж, үндэсний зөвлөлийн зүгээс дэмжлэг үзүүлэхийг хүсв. Хатагтай Гушети улсын их хурлын дарга Зандшитарын санал болгосон үндэсний зөвлөлд Швейцар Монголын парламентийн бүлэг байгуулах асуудлыг хилэлцэх асуудлын жигсаалтад оруулсан. 2019 оны 12 дугаар сард байгуулагдах шинэ парламент энэ асуудлыг шийдвэрлэн гэдэгт итгэлтэй байна гэв. Уулзалтын дараагаар талууд хэвлэл мэдээллийнх нь товч мэдээлэл өглөө. Энэ 2019 он манай хоёр орны хооронд одоо дипломат харилцаа тогтоосны 55 жилийн ой. За Монгол улсад Швейцарийн холбооны улсын хөгжлийн агентлаг үйл ажиллагаа явуулж эхэлсэний 15 жилийн ой тохиож байна. Ийм тэмдэглэл жил болж байгаа. Швейцарийн холбооны улс бол Монгол улсын бас нэг 3 дахь хөрш. Монгол улсыг энэ зах зээл арчлалын зам шилжихэд эхнээс нь тууштай дэмжиж, дэмжлэг тусалцаа үзүүлж орж ирсэн хандивлагч дэмжигч орон. Швейцарийн холбооны улсаас Монгол улсад үзүүлж байгаа тусламж дэмжлэг нь хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх, за ногоон алт буюу одоо бэлчээр малчдын аж амьдрагыг дэмжих чиглэсэн төслүүд, за бичил уурхайг дэмжих төслүүд, за засаглалыг дэмжих төслүүд гэсэн үндсэн чиглэлүүдээр сүүлийн 10 гаруй жилд одоо маш олон үр дүнтэй төслүүдийг хэрэгжүүлж ирсэн. Хатагтай Гушетигийн Монгол улсад хийж байгаа ажлал 2 орны ард түмэнд өндөр үр өгөөжтэй ажил болно гэдэгт итгэлтэй байна. Мөн өдөр хатагтай Марина Карабио Гушети Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад бараалхаж гадаад харилцааны сайд Цогтбаатартай уулзсан байна. Хатагтай Гушети айлчлалынхаа үеэр манлайлагч эмгтээчүүдийн олон улсын чуулга уулзалтад оролцож Улаанбаатар хот, Овс, Ховд аймагт Швейцарийн хөгжлийн хамтын ажиллагааны газраас хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдийн үйл ажиллагаатай танилцах юм.